Италийн байгууллагад нэгэн иргэн хандаж хөгжлийн бэрхшээлтэй иргэнд зориулсан тусгай зориултын автомашиныг импортлон оруулж ирэхэд ямар нэгэн татварын хөнгөлөлт чөлөөлөлтөнд хамаарагдах уу, ямар бичиг баримт бүрдүүлэх шаардлагатай вэ гэх асуултыг бидэнд ирүүлсэн. Тиймээс бид энэ асуултанд хариулт авахаар бүрдүүлэлтийн цахим төв дээр ирсэн байна. За, хөгжлийн бэрхшээлтэй иргэн одоо өөртөө зориулсан тусгай зориултын автомашиныг импортлон оруулж ирэхдээ ямар нэгэн татварын хөнгөлөлт чөлөөлөлтөнд хамаарагддаг уу? Хөгжлийн бэрхшээлтэй иргэн өөрөө жолоодох гар ажиллагаатай автомашиныг гаалийн болон нэмэгдсэн өртгийн албан татвараас чөлөөлөх боломжтой. Энэхүү хөнгөлөлт чөлөөлөлтөнд одоо хамаарагдах тэгэхээр ямар одоо бичиг баримт бүрдүүлэх шаардлагатай вэ? Энэ хөнгөлөлт чөлөөлөлт нь гаалийн ерөнхий газрын дарга болон дэд даргын гарын үсэг бүхий албан бичгээр баталгааждаг. Энэ албан бичгийг авахын тулд мэдээж барааны үнийг нэхэмжлэх, баглаа байдлын жагсаалт, техникийн гэрчилгээ, автомашины техникийн гэрчилгээ, мөн хөгжлийн бэрхшээлтэй иргэний тусгай үнэмлэх шаардлагатай. Тэгэхээр тухайн иргэн маань одоо өөрөөр нэг удаа л импортлон оруулж ирэх боломжтой байдаг юм уу, эсвэл одоо олон дахин давтагдан одоо хөнгөлөлт чөлөөлөлтөнд хамрагдах боломжтой болов уу? Хөгжлийн бэрхшээлтэй иргэн зөвхөн нэг удаа нэг автомашиныг л авах боломжтой. Гэхдээ энэ болохоор нөгөө зөвхөн гаалийн болон нэмэгдсэн өртгийн албан татвараас чөлөөлөгдөнө шүү дээ. Онцгой албан татвар бол онцгой албан татварын тухай заасны дагуу төлнө. Ер нь ямар автомашиныг тусгай зориулалтын автомашин гэж тооцоод хөнгөлөлт чөлөөлөлтөнд хамааруулдаг? Ер нь бол энгийн одоо автомашиныг бас тусгай зориулалтаар тоноглогдсон байх юм бол энэ хөнгөлөлт чөлөөлөлтөнд хамаарах уу? Хөгжлийн бэрхшээлтэй иргэн жолоодох боломжтой үйлдвэрээсээ тэгж бүрэн тоноглогдсон автомашиныг хэлдэг. За, баярлалаа. Би та бүхэнд мэдээллийг бүрдүүлэлтийн цахим төвийн гаалийн улсын байцаагч Мөнгөн Эрдэнээс тодруулан хүргэлээ. Гаалийн ерөнхий газар.